Сая таны үгээр чинь бол энэ нөгөө нэг бол боломжтой ч юм шиг, нэг бол одоо боломжгүй ч юм шиг ийм хариулт байна л даа. Тэгэхээр миний санал асуулт бол энэ: бид нар төрийн байгууллагын байнгын хороо юм чинь. За, хэрвээ тэр одоо тэр түрүүний хэлсэн одоо нөгөө нийгмийн байгууллагын байнгын хороо ч юм уу, байгаль орчин хүмүүсүүд аж ахуйн байнгын хороо ч юм уу, тэднээсээ асуугаад бас яг тодорхой шийдлээ хүлээгээд байгаа, одоо хууль тогтоол нь гарцсан журам юм засгийн газар дээр гарахгүй хүлээгдээд байгаа энэ асуудлуудыг нь асууж аваад нэг хоёр хууль ч юм аваад ингээд нэгтгээд хэлэлцвэл яасан юм бэ? Ийм боломж байгаа юу гэж асууя. За, тухайн гишүүний саналыг тэмдэглэлд одоо оруулъя. За, энэ бол бас одоо ажил хэргийн шугамаар болон гарсан саналын хүрээнд бол удирдамжид тусгаж бас бид хийж болох зүйл. А нэгэнтээ одоо та бүхэн мэдж байгаа улсын хурлын хаврын чуулганыг бол бид чөлөөлье гэдэг том одоо шинэ зорилт тавьчихсан. Чөлөөлөе зорилтын хүрээнд бол энэ гарсан улсын хурлаас гарсан бүх одоо хууль тогтоомжийн хэрэгжилтийг бүрэн хангуулах чиглэлээр бүхий одоо салбарт бол одоо анхаарал хандуулах юм чиглэл байгаа. Тэгэхээр энэтэй уялдсан байдлаар ажлын хэсгийн удирдамж дээр бид энийг анхааруулж одоо бас энэ ажлыг бас чиглэл болгоё.